1 минут. Энэ цаг мөч ТV телевизийн 1-р сувгаар радио FM 103.6 дугаарт хамтарч Монгол коммент нэвтрүүлгийг орон даяар хүрэхэд бэлэн байна. ТВс Mongolia page live хэлбэрт Монгол комментиг дэлхийн үнцэг болон бүр түгэнэ гэдгийг тодотгоё. Үзэгч та бүхэн өөрсдийнхөө үзэл бодлын чөлөө өндөрт тавтаа морилгож өрье. За өнөөдөр яригдж байгаа цахим ертөнцийн гол анхаарал татж байгаа сэдвүүдийг тэргүүлэгч мэдээллийн веб хуудаснуудын бичний дэлснээр та бүдгийн санал оролцоотой ярилцъя. За ерөнхийдөө хот хөдөөгөө баярын урамсгал нэвт орчиж за уяачид бүгчүүд бас галдаа гарчихсан. Ерөнхийдөө одоо улсын их баяр наадмыг угтсан юм үйл ажиллагаанууд бас нэлээд өргөн дэлгэр явж явах шиг байна. За энэ жилийн тухайд бас одоо хэд хэдэн томоохон одоо бүсийн шин чанартай уралдаан тэмцээнүүдийг зохион байгуулах засгийн газрын хуваар хөтөлбөрүүд гарсан. За энэ асуудалтай холбоотой асуудлууд яригдж байна. За Монголын үндэсний бүхий холбоо түүний дарга удирдлагуудыг тойрсон асуудал одоо шийдэгдэж зэгцэрхгүйгээр улсын баяртайгаа золгох нэ бүгчүүд яаж наадах юм бэ гэдэг зүйл яригдж байгаа тэр нэмэгдээд жилийн жилд энэ төрийн баяр наадмын нээлт хаалтын үеэр зарагддаг энэ шагийн билетний асуудлаа нэг зэгцэлж нэг талаа гаргаж өгөөч. Энэ чинь хот хөдөөгөөс одоо маш олон улсууд энэ төр төмнийхээ их баяр наадмын нээлт хаалтыг үзийгээд зориод иржээдэг энэ хандлаган дээр нэг дөрүүлсэн нэг цөөхөн нэг 20-30 нэг бүлэг хүмүүсийн ийм төрийн баяр наадмынхаа билет чаглаж орлого олох гэдэг хандлага ч юм бол маш их хүндрэлтэй нөхцөл байдал үүсгэж шүү гэдэг ийм зүйлийг ярьж байна. За Монгол төрийн түвшээд бас амраад одоо нөгөө орон нутгийн зүг сонгогдсон тойргийнхоо зүг хүлгийн жолоог залж явах шиг байна. Улсын хурлын дэд дарга инх хамглан өнөөдөр бас улсын хурлын үйл ажиллагаатай холбоотой асуудлаар мэдээлэл хийсэн. Ирэх намрын чуулганаас эхлээд Монгол Улсын их хурл парламентын шин дэгийн хуулиар нээлттэй гэж хуралдаанаа үргэлжлүүлнэ гэсэн ийм зүйлийг ярьж байна. За цагдаа хууль хяналтын байгууллагын дарга удирдлагуудад зарим аймагуудын цагдаагийн газрын дарга нарт сахилгын шийтгэл ноогдуулсан мэдээллийг өнөөдөр бас мэдээллийн цахим сайтууд нэлээд онцолж олон нийтэд хүргэлээ. За энэ бол өнгөрөх өдөр сошиалт нэлээд идэвхтэй яваад исэн асуудалтай холбогдож байгаа шиг байна. За бас янз янзын одоо байдлаар одоо үндэсний уламжлалт шашин зан үйл юм руугаа юу гэдэг одоо эсрэг хандлагаар ингэж дайрж байгаа янз бүр болж байгаа асуудал биш. Зүгээр ер нь бас хувь хувьсгалынхаа ажил алба юмыг ялгаж салгадаг ийм зарчим зааг ялгаа баймар байна гэдэг зүйлийг бас бодож ойлгуулах гэсэн хандлага юм болов уу гэж ингэж бодсон. За ардчилсан намын зүгээс бас эрх баригчдад хэд хэдэн зүйлээр шахалц шаардлага тавьж ажиллаж байгаа шиг байна. Хэд хэдэн шаардлага мэдээлэл тулгуурласан мэдээлэл бас нийтэд хүрэхээр зэгж байгаа гэсэн ийм зүйлийг ярьж байна. Тэгээд ардчилсан намын хувьд бол ардын намтай ойлголцоод за одоо том тодорхой төсөл хөтөлбөрүүдийг явуулах чиглэлд нь хамтарч ажиллах юм байр суурийг илэрхийлж байна гэсэн тал дээр ардчилсан намын дарга өнөөдөр бас тодорхой тайлбарыг сошиалд өгсөн юм шиг байна. За ямар ч үсэн ардын намтай бол ойлголцох санаа бодлоо нэгтгэх юм зүйл байхгүй. Тэд нар бол хулигддаг гэсэн иймэрхүү нөхцөл байдалтай ярилцлагыг өгчихсэн гэдэг. Олон зүйлсүүд л өнөөдөр яригдж байна да. За анд ямар хуусын содонтой байна. За тэр шагийн асуудал чинь зарим мэдээлэл гараад ирсэн байлаа. Нөгөө нэг цэгийн үйлчлэгээний төвүүдээр зарна шүү дээ 7 сарын 7-оос эхлээд. Одооноос эхлээд очрлоод эхэлсэн байна. Одоогийн байдлаар 6 буудлын өчигдөр орой шөнийн байдлаар 6 буудал дээрээдэг нөгөө оргил худалдааны төв дотор эдний цэгийн үйлчлэгээний гадаа чинь 10 гаруй хүн очрлж байна гэсэн дуу мэдээлэл явж байна лээ. Одоо очрлдог нь яаж вэ? Өнөөдөр бас хууль зүйн байнгын орооны дарга Раднаас сэдэд улсын хурлын гишүүн оюун эрдэнэ бас бичиг илгээсэн байлээ. Таны хэлж хаагаад ирсэн асуудал чинь хууль ёсоор явагдаж байгаа зүйл юм байна шүү. Та бол хууль зөрчиж байгаа үйлдэл хийж байна шүү гэдэг зүйлийг бас анхааруулж одоо нийтийн сонсголыг нээлттэй сонсголыг явуулах шаардж байна гэсэн юм шаард хуудсыг бас явуулсан. Ийм мэдээлэл бас байна. За тэгээ үзэгчдээ бас нэг зүйлийг хэлэхэд энэ 7 хоногийн туршид бас Монгол коммент нэвтрүүлэг яваад ТV телевизийн уран бүтээлч спортын албаны хамт олон энэ зуны туршид бас үзэгч та бүхэнтэй хамт ойр байж хэд хэдэн томоохон одоо улсын, бүсийн, сум орон нутгийн чанартай ийм баяр наадмын үйл ажиллагаа газар дээрээс нь орон нутгаас шууд дамжуулан хүргэхээр бас манай спорт нэвтрүүлгийн албаны хамт олон уран бүтээлчд маань бас техник технологийнхоо бүр бүтэн байдлыг шалгасан иймэрхүү нөхцөл байдалтай ажиллаж байгаа. За тэгээд Монгол комментийн хувьд бол за миний хувьд энэ баасан гарагаас бас ээлж амралтай авах нь байна. За ингээд энэ 7 хоногийн туршид яах вэ гэхээр энэ загтлуудыг голчилж уншийн ч одоо баг зарим нь уншийн гисэрэн байдал жил дамлаа гэдэг ийм шүүмжлэлийг бас иргэд үзэгчдээс ирүүлж байгаа ажил хэрэгч байдлаар тавьж байгаа санал сүмжлэлийг би зүг зүгтээр хүлээж авна. Аль болох одоо товч бай, тодорхой бай, гол гисэн дуулгачих ёстой гэсэн мэдээллүүдээ сэрүүлчихье. За ингээд ямар ч байсан одоо өнөөдөр мегмар гараг, баасан гараг хүртэл өөрийнхөө чадах хэмжээнд энэ загтлуудыг уншиж дуулгая. За захиа уншихтаа биш. Загтлаас уншигдсны дараа гарах үр дүндээ ач холбогдол байгаа гэж ойлгодог. За энэ утгаараа бас явъя гэсэн бодолтой байна. Мөрөг хэлэх үү. За
Монгол комментэд нэгтгэцгээе. За тэгэхээр ерөнхийдөө энэ 7 хоног захиа сэтгэгдэлээр дагнж явах нэ гэдэг хандлагыг үзэгчд маань ойлгочих ёстой юм байна. За хоёрдугаарт нь TVS Монгол гэсэн пэйж дээр лайк дараад нэгдчих ёстой юм байна. За гуравт нь одоо өнөөдөр Монгол комментийг үзэж байгаа лайв хэлбэрт байгаа үзэгчд маань бүгд нэг шеэр хийчих ёстой юм байна. Ингэжээж бүгдээрээ хилцэх нь бүлээ усаар угаах нь тодорхой асуудлаас үр дүн үзэх гэж олон хүний олон ургалж үзэл олон санаа бодлыг тусах хэлбэр дээр ажиллах нь байна шүү гэдгийг доддох гэсэн юм. За эхний захиа гэж юу вэ? Энд чинь арайч болоогүй. Шууд захиагаар эхлэх гэж шүү. Ийм хэд хэдэн мэдээллийг би зөвхөн үзэгчдэд сэрүүлээд болгочих. За Монголын төр засаг амлсан бол хэрэгжүүлдэг гэдэг ийм зүйлийг бас өнөөдөр сошиал медиа явууллаа. За бүх зүйл дээр биш бах. Алдаа оноотой олон зүйл яригдж яадаг. Эсэлтийн ерөнхий шалгалтад 800 авсан сурагчдыг 1 сая төгрөгөөр урамшуулсан мэдээллийг өнөөдөр олон онцолдоо. Улсын хэмжээнд эсэлтийн ерөнхий шалгалт өгсөн төгсөгчдийн үзүүлсэн амжилтаар Дорн аймаг 1-р байрч шалгарсан дүн мэдээ гарч ийн гэн. За тодорхойлбол Дорн аймаг улсын хэмжээнд дахин тэргүүлсэн бөгөөд монгол хэл, математик, хим, биологи, физик, нийгмийн ухаан, гадаад хэл гэсэн 7 хичээлээр манлайлаж 11 хүүхэд 800 авсан амжилтыг гаргасан. Эдгээр хүүхэд тус бүрт бол 1 сая төгрөгийн тэтгэмжийг олголоо гэсэн ийм мэдээллийг олдоо онцолж байна. За ингээд энэ хүүхдүүд ихтэй сургуулиудыг сонгож авна. За сонгосон сургуультай элсэн суралцахдаа эхний ээлжинд бол одоо ийм мөнгөнд тэтгэмжтэй Улаанбаатарыг зорих нэ гэдэг мэдээллийг олдоо онцолж байна лээ. За Сэлб Цуслангийн бүсийн шин замын ажилд эхэлсэн мэдээллийг Арслан онцолж олныг дуулгасан. За Сүхбаатар дүүргийн 20 дугаар хороо Сэлб Цуслангийн зүүн талаар нэг ийм хэцүү зам байд юм аа. Сэлбийн Цуслангийн яг зүүн талаар байдаг. Тэгээ 1 км орчим юм байна. Энэ чинь их урт байгаад байх шиг байсан гайгуул байдаг юм байна л доо. Тэгээ шин зам барих ажил бол эхэлж байгаатай холбогдуулаад нийслэлийн засагтарга орлогч Баярхүү, нийслэлийн авто замын газрын орлогч дарга Эндра, бусад албаны удирдлагууд инженерүүдийн хамт замын ажлын нөхцөл байдлыг шалгаж ажилласан. За төслийн хэрэгжүүлэгчдээр бэлэгт зам компани шалгарсан 18 оны 7 дугаар сарын 2-ноос 18 оны 9 дугаар сарын 10-ны хооронд гүйцэтгэхээр авто замын бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлдэг гэж. За 9 сарын 10 гэхэд Сэлбийн зүүн эргийн зам бол бүрэн ашиглалтанд орно гэсэн ийм мэдээллийг Арслан цэгмээ сайт нийтэд хүргэлээ. За ер нь бол өчигдрөөс эхэлсэн замын ажил бол их хэрчмтэй явагдаж байгаа гэсэн мэдээлэл байна. Энэ зууны туршид бас хэд хэдэн томоохон зам засвар бүтээн байгуулалтын ажлууд хийгдэх төлөвлөгөө. За засгийн газрын төвшөндөж нийслэл дүүргийн хэмжээнд ч бас яригдж байгаа. Түрүүчийн ажил хэрэг болоод явж байгаа мэдээлэл байна. За Ирхүү Улаанбаатар чиглэлд шууд нислэг үлдэж эхэлж байна. Поли тийм ээ. Оросын улбаны улсын Ангар авиа компани Ирхүү Улаанбаатар Ирхүү чиглэлийн анхны нислэгээ өнөөдөр гүйцэтгсэн. Тус компани энэхүү шинэ чиглэлдээ Антанов 148 100 агарын хөлгөөр 7 хоног бүрийн мегмар бям гаригуудад тогтмол нислэг үйлдэхээр болж байгаа гэж байна. Тэгээд Ирхүү рүү бас олон хоног цагаар явдаг энэ нөхцөл байдал бол байхгүй болж байна. За аль болох тарифын хувьд хичнээн өрсөлдөгчгүй монопол байдлаар байгаа ч гэсэн аль болох одоо хямд зах зээлийн одоо боломж түүнийг үйлчлүүлэгчтэй санал болгоно гэсэн ийм мэдээллийг политикмен бас онцолж олон нийтэд дуулгасан байх юм биш үү. За шагчдыг яах юм бэ гэдэг. Энэ асуудлыг шуурхай цэгмээ сайт нийтэд хүргэсэн байсан. Шагчдад базуулсан наадмын тасалбар гээд үндэсний их баяр наадмын тасалбар 7 дугаар сарын 7-ноос нэг цэгийн үйлчлэгээр тараагдчих эхлэхээр болсон. За наадмын тасалбар горилогчдын уртаараа урдчигдраас буюу 7 сарын 1-ээс үүссэн гэж. Энд чинь өчигдрөөс биш юм. Тэгээ 1-ээс үүссэн байна гэн оргил худалдааны төвд байрлах нэг цэгийн үйлчлэгээний үүдэн гэхэд өчигдөр 7 сарын 2-ны байдлаар 10 гаруй хүн очрлж байна. Ингэхдээ нэг хүнд оройж 100 гаруй тасалбар авах тул хүн бүр ардаа 20-оос 30 хүний дараал хадгалж байгаа гэж бидэнд мэдээлсэн гэж. Тэг ингээд нэг хөгжиж гин үг гэхэрл нэг юм хүү нэгдлих шиг л нөхцөл байдалтайгаар явах юм. Ингэж хэрэлдэж нэг тамх тэмдэг нэг бөөрөнкий байшин булаацалтаж алгадж байгаа бүхчүүд минь эхлээд энэ нэг засаг дөрдөө шаардлагатай асуудлаараа санаа оноо гаргаад энэ билетийг ингээ шийдчих боломж байна. Онлайнаар тэдэн ширхгийг нь тэдэн хувийг ингэж борлуулъя. Захимаар ингэж болохоор юм байна. Орон нутгаас ирсэн иргэдэд ингээ жуулчны компаниудад энэ төр ингээ гэдэг тэр зохион байгуулалт зохицуултынхаа амийг ярихгүй л одоо чи ерөөсөө бэлтгэл болж байна. Сон ирэх ашигын зодон байх. Томоохон тоглолтууд, томоохон барилдаанууд. Тэгээд нөгөө нэг наадмын билет энэ чинь дандаа шаг дамжиж. Тэгэл одоо ерөөсөө шатхуун нь импортлогчдын гарт ороод ингээд үнэн өсөө явцдаг. Нөгөө махногоо чинжүүдийн гарт ороод үнэн өсөө явцдаг. Тэгээ нэг соёл урлагийн арга хэмжээнүүд нь болохоор зөв шагчдын гарт ингээ баазгдсан. Ер нь үн баяг байгаагаараа үн байгаа үннийг бид нар хэрэгжилж чадж гэнэ үгүй гэдэг асуулт ингээ гараад ирж байгаа байхгүй. Дандаа нэмэгч юм. Тим юм ер нь байна уу? Тэгээд нөгөө худалдаа үйлчлэгээ эрхэлж байгаа газрууд нь дандаа түрээс хизээ ирж байгаа хоньны мах килограмм 8000 төгрөг хүрсэн гэдэг. Саяхан шүү дээ. Манжин 7 юм дэржсэн мэт дээ. Манжин 7
мах 8000 гуцаа алийг авч идэхгүй гэд ногоо тансагдал боллоо гэд ярьж ирснийг санжин да хэд хоног юмсан. Гэхдээ тэгэл одоо өнөөдөр ингээд нэг жоохон хотоос ойрхон шиг хөдөө гараад нэг жахан одоо нэг 2 3 хүн адуу малтаа нэг 2 300 богтой айлын хотоор ингээд очоорч нь нөгөө чип дээр ярьжсэн хандлагыг чинь баг 2 3 дахин доор байж шээ. Ерөөсөө л миний их орон шагийн их орон болчихлээ л гэдэг л нөхцөл байдал чи харагдаж шээ. Тэгээд ийм зүйлээ ярмаар л байна л та. Би одоо тэр бүгчүүд тэр бүхий холбооны удирдлагууд энэ тэндээ хоёр талццанд ингээд л үзээд байгаа улсууд эхлээд ийм ажил хэрэгч байдлаар үнэхээр одоо ард иргэдийн эрх ашгийг тэр энэ хөндөө тохироогоод байна гэж байгаа юм бол яг эрх ашиг нь хөндөгдөж байгаа асуудал дээр төр засагтаа дуу хоолойгоо гаргаж өгөөч одоо энийг шийдчихэр боломжтой хугацаанд өнгөрсөн л гэж л бодож байна. Миний мэдхийн энэ жил болгоны ер нь одоо аль улсын баяр шагийн билетгүй болсныг би л сандгүй. Бүхэл жилэл байдаг, бүхэл жилэл болдог процедур, бүхэл наадмын өмнө телевизийнхний сурвалжилдаг л нэг сэдв. Ингээд эн чин хэдэн жил үргэлжилж хаана очиж зэг адах юм. Зөвхөн билетээр биш. Ерөөсөө л энэ Монгол гэдэг орн чинь шагийн орн боллоо л гэдгийг л шуурхай их гоё хөндөж бичсэн байсан. За мэдээ цэгмэн дээр асуудал гараад ирлээ дээ. Имлэгийн тусламж үйлчлэгээ доголдоход 24 цаг үлдсэн шүү гэдгийг мэдгэж. Албан ёсоор маргаашнаас эхлээд ажил хайнаа гэдгээ нийтэд дахин зарлалаа. Эрүүл мэндийн үйлдвэрчний эвлэлийн холбооноос дөнгөж сая мэдээлэл хийсэн. Орон даяар зохион байгуулах ажил хаялтад 207 эмнэлгийн, нийслэлийн 98, аймгийн төвийн 21, сумын 88 эмнэлэг 16611 эрүүл мэндийн салбарын ажилд оролцох юм байна гэж. Энэ холбооны дарга мегмар хэлэхдээ ажил хаялтыг хуулийн хүрээнд зохион байгуулах үүрэггүй ажлын хэсэг анхан шатны эмнэлэг бүр дээр байгуулагдсан ажил хаялт зохион байгуулах төр хороодын дарга нарын төлөөлөл оролцсон хэвлэлийн урал хийж байна гэдэг зүйлийг мэдгэж байна. Өшөө өргөжчихсэн юм шүү дээ. Нийслэлийн 66 эмнэлэг байсан нийслэлийн 98 болж, аймгийн төвийн 16 байсан 21 болж, бүх аймаг оролцохоор болж байгаа юм байна. Сумдуудаас 88 эмнэлгийг татаа оролцуулж байгаа юм байна. Ингээд маргаашнаас эхлээд эрүүл мэнд эмнэлгийн байгууллагад ажиллаж байгаа 16600 үндсэндээ 17000 ажилтнаа албаа гэчихэд ажил хаялт зарлж эхлэх нь. 17000 иргэн хэдэн хүнд эрүүл мэндийн анхан болон дунд шатны тусламж үйлчилгээ үзүүлдэг байсныг хэлж мэдэхгүй юм. Ийм эрсдэлтэй нөхцөл байдалд орлоо. За салбарын сайд бас мэдээлэл хийсэн байсан. Тангараг өргөсөн төрийн албаагчид арай ажил хаяхгүй байлгүй дээ бид бас арга зам олсон. Хилцэж ярилцаад шийдвэрлэх төр гарц гаргалгааг олчихсон. Энэ зуныг энэ удирдлыг өнгөрөөчих юм бол ирэх 9-р сарын 1 ингээд одоо ажлын шинэ удирдал эхлэхэд бол бид асуудлыг ямар ч байсан энэ шаардлага тавьж байгаа эрүүл мэндийн ажилтнуудын хүсснээр 100% биш юм а гэхэд ядаж тэр хүсэл сонирхол шаардлага руу ядаж нэг 50-60% та төхүүлэхээр ийм тооцоо судалгаа гаргаад явж байгаа шүү. Уяатан байгаарай. Улс их орон ард түмнийхээ эрүүл мэнд амь насыг бодолцоороо гэдэг ийм зүйлийг салбарын сайд нь бас өнөөдөр сошиалд өөрийнхөө цахим хаяг аль биесний хуудасаараа мэдгдсэн байсан. За ингээд сайд үйлдвэрчний байгууллага хоёр нь яаж ойлголцоод ямар тохиролцоонд хүрэхийг мэдэхгүй. За ямар ч байсан маргаашнаас эхлээд бид иймэрхүү бүрэлдэхүүнтэйгээр ийм эмнэлгүүдийг хамруулад ажил хаялаа шүү гэдгээ мэдгдсэн байна да. Мэдээ цэгмэн дээр. За авилгын сүлжээг хамгаалагч гээд авилгатай тэмцэх газрын дарга инх шаргал руу хаягдсан ийм нэг нийтлэл өнөөдөр шуурхай мэн дээр гарч ирлээ. Энэ юу гэхээр зэрэг энэ 60 тэрбумын асуудлыг яагаад шийдвэрлэхгүй байгаа, яагаад нэг талд нь гарахгүй байгаа, нээлттэй сонсголд явуулахгүй байгаа гэдэг бүх ихтэл энэ авилгатай тэмцэх газар гэдэг нэг 3 хэсэгтэй нэг байгууллагаас за нэр зохиж хэлбэл энэ байгууллагыг удирдах байгаа даргын зүгээс хийгдэж байгаа ийм ажил болцсон. Авилгатай тэмцэх газар нь хэрэг биш гээд хаачихсан. Хаасныгаа их хурлын гишүүд асуудал үүсгээд яагаад хаасан гэдэг ийм ам асуух байдал руу гараад ирэхээр зэрэг нөгөө их өв нь олдохгүй байна гэдэг тайлбараа өөрчлөөд их өв нь олдсон одоо шалгаж байгаа гэдэг ийм нөхцөл байдал руу ирүүлчихсэн. За энэ одоогийн эрх баригчдын нэг төрийн 3 өндөрлөгийн нэг болох нөгөө их хурлын дарга Мегомын инх болдын таньдаг ч юм уу найз нөхд ч юм уу ийм ойр тойрны хүрээний хүн дамлагдчих утсан ийм нөхцөл байдалтай байгаа учраас 60 тэрбумын асуудлыг хадгалаад байна гэдэг ийм зүйл яваад эхэллээ. За Twitter ч гэсэн олон зүйлүүдийг ярьж нотлох баримтуудыг их хуваар нь хизээж устгахгүйгээр маш олон хувь хүн байгууллагуудад тараасан. Монгол Ардын нам яаж ч ирэх мэтлээрээ 60 тэрбумыг дарах гээд нэмэргүй. Улмал хөвж гарна. Тэгээ ийм газруудад тараацсан гэдэг ийм зүйлийг л Твиттерд ярьлаа. Одоо энэ их хувь нь олдохгүй байх гэдэг зүйл байхгүй. Ямар ч үсэн их хуваараа бол маш олон хувилагдаа тараагдсан. Тэгээ энийг яагаад хамгаалаад байгаа, ямар их ашиг байгаа юм бэ гэдэг зүйлийг л нэлээд ухаж бичсэн ийм нэгэн мэдээлэл шуурга дээр гарч ирлээ. За үеийн парламентын гишүүдийн эрцийг өнөөдөр политикийн графикаар нийтэд хүргэсэн байсан. За он дараалалаараа сонгогдсон хувь хэмжээгээр аль улс төрийн хүчин эвслүүд ямархуу хэлбэрээр засаглалын эрх барьж исэн гэд
бүх дараалал парламентын засаглалтаа болсон үеийн энэ их сонирхолтой статистик байлаа. Харамсалтай нь 2016-аас 2020 оны бүр эрхээ хугацаатай энэ парламент бол эрс тасалтаараа үнэмлэхүү манлайлж байгаа гэсэн ийм мэдээлэл бас байдгийм бай. Мэдээлэл байх юу ах вэ? Энд чинь нөгөө графикаар л гаргаад ирж штэ. Тоон хин хэдэн удаа тасалсан гэдэг мэдээлэл нь нийтэд ил байж байгаа юм чинь. Тэгээ энэ бол хамгийн их олон гишүүн хамгийн олон цагаар тасалдаг ийм парламент бүрдэжээл гэж байна. Би юу гэж хэлэх гэж юм гэхээр сонгуул дахиад төхөөд ирж байгаа. Найзууд дахиад гинт тухаарсан юм шиг эрхчлээс баг эрхчилж хүрэхгүй дээ. Энэ 9 сарын 1-ээс намрын чуулган нэгтгэл дахиад нөгөө дурлалын армаасаа үүсгээл нөгөө хайраа зарлаад эхэлнэ. Сонголтоо бодож хийх ёстой байна гэдэг ийм нөхцөл байдлыг л энэ зүйлүүд харуулж штэ. Улам улс төр хариуцлагачих ёстой, улам парламент төгс төгөлдөр болох ёстой, улам их үүрэгтэй байх ёстой, улам их одоо юу гэдэг хариуцлага эрцээ хувьд бас улам их оролцоотой байх ёстой гэдэг энэ нөхцөл байдлууд чинь жилийн жилд сонгуулиас сонгуульд улам бүр эсрэгээр унж байгаа нөхцөл байдал чинь бидэнд тийм дүгнэлтийг өгж штэ. Полит руу ороод үзэх юм бол их сонирхолтой зүйлийг харж болж байна. За 100-ны дэлгэр цаг бас л пүүжи үтээр ярьжсэн сэдв. Олдоо тэр маш том асуудал болоод хөндөгдөж байна. Энэ сүүнд ус ундаа хольж зардаг худалдаачид ичээсээ энэ бол одоо улаан цагаан бүр үндсэндээ нэг юм үйлдвэрлэлийн технологи болсон юм. За. Технологи болохтой яасан гэхээр чи тэр түрүүнүүд нөгөө ийм канистртай сүрүү 10 савта ус хийжсэн мэдээллийг үзүүлжсэн шүү дээ. Одоо бол тийм байхгүй болж байна. Одоо бол яаж шүүгээд шалгаад ус нь ялгардгүй, яаж хөлдөөгчөнд хийж хөргөөд нөө ус нь ялгарч хөлддөггүй юм болж байгаа юм байна. Яаж юм гэсэн үг? За дахиад нөгөө урд хөшөөс оруулж ирдэг янз янзын бодисууд ашигладаг болсон гэж. Айргийг дамбоолыг хийж байгаа тухайлгын машин тэсгдэг гэдэг зүйл байсан шүү дээ. Яг энэтэй адилхан болж байгаа юм. Одоо өнгөхгүй ундааг хийдэг болж байна. Газтай. Муутахгүйгээр сүүнд. Ингээд усын одоо сүүнд нь ингэж ялгаруулж өнгийн зэхэл өгөхгүйгээр ийм арга замыг олж. Тэг ингэж муухай буянда бузар хийж олсон орлогочин хоолоогоор давж хоол болж ингэнэ гэдэг бол их л муухай юм. Хүний ёсонд бол ялангуяа монголчууд бид бас мал аж ахуй орн гэж нэрлэгдсэн энэ улс орн ингэж муухай тэг юу гэдэг уламжлал руугаа нулимж байгаа хандлага юм да. Өөр юу гэж хэлэх вэ? Малчин бол танд сүүгээ саагаад итгэлээ дайгаал явуулж байгаа шүү дээ. Мал буян мэн гээл. Яг хоо багч үнтэй байсан хамаатай юу? Өөрөө мэддэг гэд өгөө явуулдаг. Авчраад зарж байгаа дундын сүлжээ буюу нөгөө л пүүжиг дээр яриад байгаа шаг гэдэг юм чи одоо ингээд бүх юмыг мад тавьдаг нэг юм л асуудал боллоо л доо. Ингэдэг болсон юм байна одоо. Юу харагдаж байна гэхээр хүн ийм л байна л хүн ийм л байна. Юу харагдаж байна гэхээр манад энэ хяналт хариуцлага гэдэг ийм л юм байхгүй болчихлоо. Бүхэл бүтэн хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалдаг байгууллага ажиллаж байна. Өрсөлдөө өнөө байгууллага ажиллаж байна. Татварлагчдын мөнгөөр заримжаад мэрэгжлийн хяналт ажиллаж байна. Янз янзын одоо бүхэл төрлийн хяналтын байгууллагууд ажиллаж байна. Энэ мэтийн сүлжээг ингээд нэг тасалчиж чадахгүй болохоор ийм олон байгууллага байсны хэрэг байд юм уу гэж бодож байна. За нэг иймэрхүү мэдээллүүдийг ярих гэж бодсон. За цагдаагийн дарга нарт хариуцлага тооцсон мэдээлэл шуурхай цэгийн сайт дээр үжин цагдаагийн албаагчид шашны зан үйлд оролцлоо гэсэн мэдээлэл сошиал орчинд явсан. Энэ хэрэгтэй холбогдуулаад цагдаагийн байгууллагын дарга удирдлагууд ийм үйл ажиллагааг зохион байгуулсан аймаг орон нутгийн цагдаагийн хэлтсийн удирдлагуудад хариуцлага тооцсон гэсэн ийм мэдээлэл шуурхай дээр. Тэгээ энэ их сонин явцгүй юм болоод байна л. Бид бүх зүйлийг үгүйсгэж бүх зүйлийг огт байхгүй болгох гэж тайлбарлаж яриаг юм шүү дээ. Цагдаа гэхээр хүн биш гэсэн ийм хандлага биш шүү дээ. Цагдаа шашин шүтэх хэрэггүй гэсэн хуульч байхгүй. Зүгээр л хувьсгалынхаа ажил амьдралынхаа зааг ялгааг гаргаад явчаач л гэдэг зүйлийг хэлэхээр одоо энийг ингээд бүр ингээл нэг олонний анхаарлыг татсан масс таалагдах ийм зүв зүйтэй юмыг л харуулъя л гэдэг ийм нөхцөл байдал руу явж ийн бол гэж л харагдаж байна. Бас одоо дахиад манайхны нэг томоохон сүлжээ юу ах вэ том зочдууд бүтэн жил ажилчдынхаа цалин өгөөгүй асуудал өнөөдөр бас хэвлэл мэдээллийн байгууллагын гомдол болж ирж байна. Тэгэд энэ яасан гэхээр зэрэг Солонгосын 100% хөрөнгө оруулалттай зочдууд юм байна. Нэг Солонгос захирал нь яваад өөр Солонгос захирал ирэхэд тэр хооронд ажиллаж исэн монголчууд нь тэр хоёр Солонгос захирлын хооронд нь нуглаа гаргаад цалингийн зэсэнд олгох ёстой байсан энэ олон 30 гаруй ажилчдын цалингийн мөнгөний аваад идчихсэн. Нөгөө Солонгос захирал бол энд одоо яасан гэхээр зэрэг цалингаа тавьдаггүй зочдуудлын эзэн болоод хэлмэгдчихсэн ийм л нөхцөл байдал. Тэгээ манайхан тэгээд нэг хүний хүн
ингэж ханддаг юм уу? Эсвэл тийм итгэл даах чадваргүй болчихсон юм уу? Ийм л нөхцөл байдал харагдаж байна. Ингээд ярихаар тэгэл түмэн зовлон бом бэрхшээл байх юм тэгээд нэгэн ч гэсэн шийдэгддэг юм болов гэсэн горилгоор л бас нэг 5 үг гэж болоудаа сууж байгаа юм шүү. Тэгээд өөр зүйл байхгүй. За өнөөдөр одоо би бол ямар ч байсан хэлчих гэсэн нэг тодорхой зүйлс ингээд дууссан. За би хэлчих гэсэн юмудаа хэлье. За сэтгэл уншихаас өмнө нэг зүйлийг хэлчихье. Зуны амралтууд бас эхэлж байгаа. Аялал зугаалгах. За амралтын үйлрэл эхэлж байгаа. За тэгээд үүнтэй холбоотойгоор бас сонин сайхан урамшууллууд энд тэнд бас зарлагдж байгаа шиг байна. Амралтын өдрүүдийг яаж өнгөрүүлэх, урт амралтуудыг яаж өнгөрүүлэх вэ гэхээр одоо сайхан кино үзэж л өнгөрүүлдэг нэг юм байдал бий байх шиг байна л та. Тэгээс хүссэн киногоо ч одоо тэгээд ТV за видео сангуудаас л үзчих юм боломжтой болсон байна. За саяхан л бас хэлжсэн Unitel-ийн дугаартай DD хэрэглэгч бол ийм хамтын багц гэдээ авах юм бол хамтдаа үйлчлэгээндээ бүртгүүлээд энгийн багц авах юм бол за дагаад нэмэлт багц нь ирж байгаа. За энэ нэмэлт багц нь болохоор илүү багц гэдэг нэртэй. Нөгөө энгийн багцаас илүү үйлчлэгийн үүсэлтэй юм байлээ л дээ. За ийм багц нь ирж байгаа. Тэгээд Холливуд Азийн кинонуудыг ерөөхдөө 9,000 төгрөг төлөөл бүх кинонуудаа ингээд үзчих юм боломжтой. За тэгээд ингээд төлсөн мөнгөөрөө дээрээс нь олон төрлийн урамшуул авах боломжтой юм байна гэдэг зүйлийг бас эхлээд хэлчихье. За одоо үзэгчдийнхээ сэтгэл рүү орё. За дархны нэгдсэн имлэг арай дэндлээ. Анх хүмүүс имч болгон дээр очрлоод үзүүлдэг байсан. Гэтэл одоо хэдэн өдрийн өмнө цаг авч үзүүлж чадахгүй эмч нарын байхгүй амарсан гэх юм аа. Ийм байж болох юм уу да. Одоо дөнгөж сая хэллээ шүү дээ. Ажил амралтын үйлрэл эхэлж байгаа. Зугаалгын үйлрэл эхэлж байгаа. Тэгээ эн чинь нэг эмч явлаа гэхэд тэрийг орлоод нэг эмч үлдсэж явах хэрэгтэй шүү дээ. Одоо шүдний эмч яваад өглөө гэхэд тэр эмчийг ажилдаа ортолт нь хүний шүд өвдөж явах хэрэгтэй юм. Тэгээ өнөөдөр бас л нэг юм зүйл ярьсан л та. Эмч эрүүл мэндийн байгууллагын ажилтнууд ажил хийж байна. Ардаа янз янзын асуудлаа зохицуулж байгаа мó гэдгсэн чинь ажил хийж байгаа эмчнэр бол амралтаа аваад ажил хийж байгаа гэдэг ийм зүйлийг ярьсан чинь үгүй гэж байна. Огт тийм зүйл байхгүй. Амрах эмчнэр бол амарж байгаа. Тэгээ бас одоо ийм дайны тооны юм болох юм уу гэдэг ийм зүйл ярьсан. Иргэд бол нэг зүйлийг л хэллээ шүү дээ. Өвчин амард юм уу гэж. Хүнд ер нь өвчин хэлж ирдэг юм уу? Зовлон бэрхшээл ер нь хэлж ирдэг юм уу? Жаахан иргэнлэг байгаа ч та бид чинь бас одоо хүнд хэцүү байсан ч гэсэн тангараг өргөөд энэ мэрэгжлийг сонгоцсон ийм нөхцөл байдалтай бас дүгнэлт хийгээд уяатан байгаа ч зум боллоо та нөхдийн тал нь ажил хайчих юм байна. Тал нь ээлж амралтаа авчих юм байна. Тэгээд одоо Монгол оронд байгаа энэ олон зовлон бэрхшээлийг чинь хин яах юм бэ гэдэг зүйл яригдсан шүү. За Төв аймгийн Сэргэлэн сумын нутагт Дэрэгний нисхийн Чингис хаан нисэх буудлын ажилчид нийт 3,000 айлын газар хүсэж ажилтайгаа ойртож Төв аймаг руу шилжчихэд газар өгөхгүй байна гэсэн сэтгэл ирсэн байна. За хор уусаар байтал өгөх төхөөд байна шүү гэсэн байна. Бензиний үн ямар шалтгаанаар өсөд байна вэ? Энэ талаар мэдээлэл авъя гэсэн. Энэ талаар одоо бас мэдээлэл өгөх хүмүүс болдохгүй нь л. Яг энийг сурвалжлаа явуулахлаар зэрэг одоо амралттай ээлжийн амралттай гэдэг ч юм уу ингээл явчихдаг. Баахгүй. За ингээ манай үзэгчид хоорондоо ингээ хэрэлдээд ах юм аа. Та хоёр хувийнхаа чатаар бас хэрэлдвэл зүгээр ах юм аа. Лайв дээр л үзчих тий. За тэгвэл би нэг захиа уншчих. За тэг. За Монгол коммент нэвтрүүлэгт гэсэн захидлыг задлаа. Ийм захиа гарч ирж байна. Хоёр захиатай байна. Монгол коммент нэвтрүүлэгт эрхэм дүү нарын ингэн өдрийн амгалан гайлтгын ахын төрийн буруу тогтолцоо системийн гажуудлын талаар хэдэн үгийг л цугсган дурдах юм аа. Манай засаг барууны орнуудын Америк нэгдсэн улс Англи бидэнд үл зохицох заавар бодлогоор 30 жил хууль мэт дагаж мөрдөж ирсний гайг ард түмэн мэдэрч байгаа гэдэгт эргэлзэхгүй байна. Бид чинь маш цөөхөн нүүдэлчин соёл иргэншилтэй үүндээ зогтсон ардчлал зах зээл гадаад дотоод бодлого бусад зүйлсийг уялдуулж хөгжүүлэх ёстой юм аа. Улсын хурал 4 жилийн системтэй сонгуульд өрсөлдөх хэн нэг нь дандаа буруу аргаар хөрөнгөжсөн ард түмэн мэдээлэл хомс мэдээлэлтэй нэг нь альч намд хинд шүгөөд нэмэргүй гэсэн бодолтой байдаг юм аа. Тогтолцоо буруу гэдгийг гишүүдийн зарим нь мэдэхгүй байна. Мэдсэн нэг нь хэлэхгүй 4 жил суугаад өөртөө ашигтай хуулиа батлуулаад сонгуульд зарсан мөнгөө нуглаж олж аваад дашин шок дараа нь Монгол улс яах нь тэдэнд хамаагүй болж байна. Төрийн тогтолцоо бурууг мэдээд ойлгоод тэмцээд буй хэсэг залуус байна. Манан гарилгаж тэнгэр цэлмэн гэсэн өндөр ихтгэлтэй байгаа болох болтугай гэсэн байна. За тэгсэн энд нэг үннийг хэлэхэд Монголын төр засаг хүчний байгууллагууд
сугардаг, сугар, бултдаг, булган, хурц, саахан бэлэг, баяр зогт нарын өмнө сөхөрч яаж чадахгүй өдөр хоногийг өнгөрөөж байна шүү дээ. Сугарыг хэн нэр дэвшүүлж үндсэн хуулийн цэцгийн гишүүн болгосон. Испэ баяр зогт нарыг хэн сайд болгосон. Энэ бүгд цайлга мафийн шугамар томилогдож бялууга хувааж байгаа юм а. Амьд гэрчийн хэрэг яагаад илэрхгүй байгаа юм бэ? Манай сэргийлэх цагта уд мөргүү хэргийг илрүүлсээр ирсэн түүхтэй гавьяатай усуудаа эрүүгийн гэмт хэргийн эзний амаар Монголын шүүх прокурор хөдлөх гим зэмгүй хүмүүсийг хилмигдүүлэх юм шүү. Та хоёртоо амжилт хүсье. Баян зүрх дөрөвдүгээр хороо өндөр настан бэлтгэл хурандаа эрдэнэ очир гэдэг хүн. Ийм хурандаа цолтой хүн бас Монгол комментэд хаягл захиа бичсэн байх шүү. За энд нэг иргэн дөнгөж түрүү бас яаралтай юм а миний дууншаад өгөөч гэж Баянгар аймгийн бөмбөр сумаас зориод ирлээ гэж ингээд ирсэн юм. Бас л одоо энэ чирүүл мэндийн байгууллагын нэг сэтгүүлчээсээ зарим зүйлийг тодрууллаа л да. Ямар зүйл болж байна. Шатууны хөлийн үн мөний бүгдийг тэгэлжсэн байгаа юм. Шатууны үн нэмэгдэх ямар ч ийм шаардлага байхгүй. Харин юунаас болж нэмэгдэж өсөж байна вэ гэхэлэр зэрэг ерөөсөө л энэ нөгөө шатуун импортлогч компаниудын эзэд буюу энэ улс төр нөлөөлөө оруулахын тулд ийм шахалт үзүүлж байгаа гэсэн зүрийн бойкот. Ийм л байгаа юм л. За та хоёр чинь Баянгар аймаг бөмбөр суманд 2015 оны 7 дугаар сарын 6-нд анхны охин болох уяа сүрэнгээ төрүүлсэн юм а. Миний охин мөнх зул 2 сарын дутуу төрсөн. Охин нь эрүүл саруул ээжийнхээ хөхөн сэргэлэн цаваа охин гарсан. Гэтэл бөмбөр сумын эмнэлгийн дарга, сувилагч, эмч за энэ удаад би нэрсийг нь хэлсэнгүй шүү. Дахиад ийм алдаа гаргуул энэ болмооргүй алдаа гаргасан байна лээ дээ. Хариуцлага алдаж миний ач охины эрүүл мэндээр нь бүрэн хохироож хөл дээрээ босох чадамжгүй болголоо. Үүнд миний ач охины зүүн хөлөнд тариа хийж угаад кальц клорид тарьж байгаад гадуур нь шахаж алдсан 10 минут болоогүй байхад цэврүү үсэрж бид их эмчийг нь дуудаж юу болов гэж үзүүлсэн эмч орж ирээд цэврүү үсч ягаан услыг нь соруулж аваад одоо зүгээр болно гэд гараад явсан. Эмнэлгийн ой тэмдэглээд ямар ч хэмж ирээгүй гэж. Тэгээ бас баяр. Тэгээд тариа хийснээс хойш төд бодлого хөлн харлаж үхчиж биеийн байдал нь маш их муудаж царай биеийг хөхөрж хүчил дөрөгч залгаж ам тариа хийж хоног өнгөрөөж байсан Баянгар аймаг руу хөлийн тарианд төлсөн гэж хэлээгүй нуугаад 8 хонуулсан байгаа. Аймгийн эмнэлэгт бараадсан шууд сэхэнд 2 сар байсан ач охин минь буруу тээвэрлэж бас эмчилгээ хийгээгүй одоо хүртэл эмнэлгээр явж өвчнөдөө шандаж явна. Иймд хариуцлага алдсан эмч сувлагч нарт хариуцлага тооцох цаг нь болоогүй юм уу гэдгийг арга ирээхлээс нэгч байна. Загт бичсэн Баянгар аймгийн бөмбөр сум 2 дугаар баг мөнх чимэг 9833 6088 гээд ёстой буух эзэн буцахаа ихтэй шүү. Энэ болсон процедур баримттай юм а гэд. Дүнгийн төрсөн яраад хөлөнд нь тариа хийж хагаад кальц клорид гадна талаар нь шахаа ийдсэн. Шахчаад 10 минутын дараа хэмчэн ороод ирэхээр зэрэг за буцаага сороо авчт юм а гэд сорж аваад одоо эмнэлгийнхээ ойд явлаа гэд гараа явуулсан. Эмнэлгийн ойдоо гараад явахдаа явах үхээр зэрэг аймгийнхаа эмнэлэг рүү хүүхдийн хөл рүү нэм тариад ингээд түлчлээ хохироочлоо гэдэг зүйлийг хэлэхгүйгээр 2 сар нуусан. 2 сар нууснаас болоод одоо өнөөдөр 3 нас хүрэх гэж байгаа хүүхдийн нөхцөл байдал ийм боллоо. Ийм шүү. Бид олон талд эмч мэрэгчлүүд эмнэлгийн байгууллагынхаа ажилтнуудыг өмгөөлж хамгаалж бас л төр төмний төлөөл явж байгаа юм чинь гэдэг ийм бодол хандлагаар л асуудалд хандж байгаа. Та нөхдийн дунд мэрс би бүгдийг хэлж байгаа юм шиг. Цөөх ийм хариуцлагагүй үйлдэлүүд байна. Энийг эхлээд ярих ёстой маа. Эхлээд цөмөрөө алдаа дутагдaltaгүй асуудалгүй болчих ёстой юм байна. Энэ хараа. Ийм болсон. Энэ одоо баг үндсэндээ хөл дээр босхгүй юм байл л. Энэ. Ингээд өгчээд. Гарагч. Тэг энийгээ болохоор зүгээрээ л гэж тийм тайлбар өгдөг. Энэ зүгээр вэ? Энэ зүгээр үү? Ийм. Тэгээ тухайн үеийнхэн нөхцөл байдал. Ингэж яамар чи. Ийм нэг хариуцлагагүй байдлын илрэл ингээл өдөр тутам Монгол комментэд ирж ихийн одоо яамар ч юмтэй. За орон нутагт 92 бензин 2000 гарчлаа ямар шалтгаанаар нэмэгдээд байна вэ гэж. За энэ бол нефтийн импортыг атгсан хэдэн хүмүүсийн шахалт засаг төрд үзүүлж байгаа шахалт дарамтлал юм гэсэн шүү.
Оросын холбооны улс тэгтээ манайхыг 28 жилийн хугацаанд шатхуун боловсруулах үйлдвэртэй болохыг, нефт боловсруулах үйлдвэртэй болохыг ерөөсө далдуур дэмждэг юм бэл. Өөрснийхөө нөгөө нэг түүхийн нефтээ өгөөд байж байгаа шатхуунаа импортлоод, экспортлоод байж байгааг хүсдэг юм бэл л дээ. Тэгээ энэний цаад учирч бас байж магадгүй л гэсэн. Саяхан чинь шав тавьсан шүү дээ. Тэгэл тэрэнд нь дахиад олгож өгж байгаа ч юм уу. Химэтгэв одоо засаг дөрөн чи арга хэмжээ авахгүй юм. Цаагаараа юу ч болоод байгааг нь мэддэхгүй нэг ингээл нэмж идэг л болчихлоо шүү дээ. Цагдаагаас олимпийн гудам руу орох явган хүний замыг гаргамаар байна. Зам тавих гэж хүмүүс хохироож байх юм аа гэсэн байна. Улсын хурал тарах хэрэгтэй. Инх бол шударган бол огцроо шалгуулчих тэгж чадахгүй чи ноото байна. Засгийн газар татан бүгдээс айл гэсэн байна. Цалин нэмэгдлэг дашиггүй штэ. Дагаад юмны үн нэмэгддэг болохоор дими цаг алдаад байгаа юм биш үү? Монголд ганц төр засагч биш ард иргэд бас бодлоготой баймаар байна. За энэ колонкууд арай л байна. Жижиг колонкууд нь үн өсөхгүй болоод л байх юм аа гэсэн байна. За ерөнхийлөгч Путин шиг цог хийх хүмүүсгүйчтэй 20 хангийг татан болгож чадах болов уу л гэл. За энэ сэтгэл байнга л ирж байгаа. За Монгол шударгаас устдаад 30 жил болжээ. Зөрчлийн хууль хитрхи заваан байна. Захиа өвчтөг хүмүүс болмоор юм а. Гачигдал зовлон бичсэн захиа бол яах вэ? За баахан л зөвлөгөө өгөөд нэвтрүүлэг яачих юм бэ? Үзэх гэсэн хүмүүс саад болоод л гэсэн байна. Энэ чинь манай нэвтрүүлгийн салшгүй нэг хэсэг шүү дээ. За энд нэг захиа байна. Сайн бацхан өрхөн баяр дууд энэ өдрийн мэндийг хүргэе. Ирж Ханга хааны ноён оргил отхон дэнгэр нутгаас сэтгэл гарган мэдлэгийн учир та хоёрын мэдлэг оюун үргэлжид буцтлаж, бүрэглэж, булгшиг ундарч бялхаж байхын үлзийтэй сайхан өрөөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлье гэж. За баярлалаа өчтөө ямар сайхан. За миний би ирээдүйн хойч үеийнхэндээ санаа их зовсны учир энэ өчүүхэн зүйлийг бичиж байгаа маа. Та хоёрын нэвтрүүлгийг үргэлж үзэж дэмжиж явдаг юм шүү. Монголчууд минь сайн шудраг хүмүүсээ дэмжээрэй. Ингэж уриалмаар байна. Та хоёр минь тэнгэр тэтгэгдэж газар дэвээгдэж яваарай. Үлмий тань Батар шиг амжилт хүсье, хариу хүсье гэсэн байна. Завхуу аймаг Тосон Зингэл сум, Дархуул багийн Иргэн Инх бат дан учир нараас гээд ийм захиаг бичиж ирүүлсэн байна. Хүчирхэг Монгол улсыг байгуулахад хүчирхэг мэдлэг, хүчирхэг хариуцлага, хүн бүрийн хүчин зүтгэл хэрэгтэй гэсэн төсөл боловсруулсан гинэ. Алд бие минь алдар бол алдраг, ахуй төр улс минь бүү алдраг, бүрэн бие минь алдар бол алдраг, бүтэн улс минь бүү алдраг, улс төрчийн үндсэн гол утга чанар бол бусдын сайн сайхны төлөө өөрийгөө золих явдал эзэн Чингис хааны үрсад бид их хааныхаа нэр төрийг бодох, сайн үлийн төлөө тэмцэцгээх хэрэгтэй гэд тангараа бичиж байгаа. Маш олон удаа төслийг танилцуулж өгөөч гэсэн бэлээ. За шударгал хэлье. Энэ төслийг танилцуулах боломж алга. 20 дуу хуудас төсөл танилцуулна гэдэг юм бол байхгүй, та бас өөрийнхөө чадах чинээ хэрэгтэй гэж бодож байгаа зүйлээ сумар нутгаасаа эхлээд ард иргэдээ ухуулан танилцуулах, олон нийтийнхаа дэмжлэг тусыг авах, эвлэлд нэгдэх, үзэл бодлоо илэрхийлэх хэрэг үндсэн хуулинд чинь бас язгуур ирэх болгоод тусгагдсан байдаг юм шүү. Тэгээ хэвлэл мэдээллийн хувьд бол та бүдгийн үзэл бодлыг дамжуулах үүрэгтэй, гэлээхтэй тэр үүргээ бас одоо тодорхой хэмжээний юу гэдэг юм бас нэг юм цагтаа нартаа байлгахгүй бол нэг хүний 20 удаас ийм зузаан төслийг танилцуулна гэх юм бол энд байгаа 22-300 захидлын эзэд бас гомдох учиртай шүү дээ, тийм ээ. За ийм захиа ирж зүгээр санаа агуулгыг нь би харлаа. Бас одоо нийтдээ их олон сайхан л саналууд байх шиг байна. За ингэж байна. Бензиний үн ханш засгийн газар Монгол банк доллар худалдаагүйгээс аргагүй нэмэгдсэн гэсэн шүү дээ л гэсэн байна. За энэ бас нэг талын шалт бензин нэмэгдэх үнцэг байж магадгүй л юм. За энэ хужаанууд монголоор хог шарилт шиг бөөн бөөнөөр эрцгээж байна. Эднийг хөөж явуулах гэхээр хужаанууд Монгол улсад стратеги оруулж ямар нэг юм асуудал гаргаж хужаануудын бодлого байна даа л гэсэн байна. 13 настай охины хүчрхийлж асан новчнуудыг цаазаар аваач ийм хүмүүсийг яаж өмгөөл хамгаалж чадаж байна л гэсэн байна. За ичээсээ цалингаа нэмүүлээгээд байсан гэсэн байна. Солонгос руу гэрээгээр явах хүмүүсээс энэ жилээс эхлээд БЦ вирус авахгүй гэж тоо ирүүлж байсан үнэн үү гэж тэгж хэлж байна. Тэг журмандаа байсан шүү дээ. За яагаад шатхууны үн нэмээд байгаа юм болоо? Хэдхэн шатхуун түгээх компани эрх ашигаас болж бүх юмны үн өсч ард иргэд бөөн дарамт болж байна. Татваргүй болгосон гэсэн гэтэл нэмээд л байх юм аа. Нефтийн үйлдвэрийг бариулахгүй байхын тулд бензиний үнийг нэмж шантаажж байгаа нь тодорхой шүү дээ. За энэ нэмчт нар арай хүн сурталтай байдаг шүү. Хөнгүү байж үзлэг хийж байна гэд оруулахгүй байх юм аа. За энэ хоёр мөхтөр чи яас олон хөтэ юу гэд за хооронд ярилцаж явсан. За Facebook-ийн хаягаар хамаатан садаа ойр дотныхын хүний хаягаар үл таних хүн орж тэр хүнээс захиа ирж байгаа юм шигээр чадварлаг аргагүй хаамагны данс өгөөд
мөнгө шилжүүлж тусламж хүссэн дээрэм их гарч байна. Дээрэм ч яг заллин л та тийм. 60 тэрбум худлаа бол дорж зодовт хүн гүтгсэн хариуцлага тооцдог юм уу? Эсвэл 90 саяг нөгөөд гадаадад гаргачихвал лавл өглөөг сонсогдохгүй юм даал гэсэн байна. За кириллээр зөв сайхан тод ойлгомжтой бичсэн сэтгэлдүүдийг уншааж яваарай. Бусдыг шууд алгасаарай. Ийм ч имлэгийн ажилтнууд ийм байж цалин нэмгээд хичээсэй л гэсэн байна. Өмнө говьд 92,900 гараад 2,000 төгсөж гинэ л гэсэн байна. Орой минь хятадууд амжиргаа дээшлүүлэх зорилгоор та бүгдүүд 3 үеэр эдэд орохгүй мөнгө өгнө гэд иргэдээс бичиг баримтыг нь бүрдүүлж авч байна л гэсэн байна. За Солонгос руу гэрээгээр явах хүмүүсээс за энэ түрүүн уншигдсан сэтгэл байна. За энэ хятад лам юу хийж яваа юм бэ? Юугаа шинжлээд яваад байгаа юм бол доо л гэсэн байна. Сайн уу хоёроо зоригтойгоор үнний дуу хоолой болон дуугарч чаддаг танаа телевиз болон та хоёрт амжилтын амжилт хүсье. Орой болгон үзэхээр яардаг ганц нэвтрүүлэг маань юм шүү гэсэн байна. Засгийн газар Монгол банк доллар худалдааг үс бензиний үн өссөн гэсэн шүү дээ. Монголчууд бидний бэлэнчлэг сэтгэлгээ ядуу байдлыг ашиглаж иргэний эрх ашигт халдгаас гадна улс орны аюулгүй байдал алдагдж байна. Гэхдээ долларын хомсдол гэдэг ах юм. Одоо тэгээд би нэг юм гайхаад байгаа. Энэ оюутлогоо 5-7 арилжаа хийгдэж байгаа бүх одоо санхүүгийн эргэлтийг нь Монгол банкаараа, төв банкаараа, төрийн төв банкаараа дамжуулаад хийхээр энийг одоо болохгүй л гэдэг. Тэр яагаад тэгээд ийм юм? Юусоо ойлгохгүй байгаа юм. Оюутлогын гүйлгийг Монгол банкаар дамжуулаад хийчих хэрэггүй. Тий яг ямар ялгаатай. Хүсэхгүй л байна л да. Тэр дургууд хүчгүй нэг л юм байна тий цаана. Тэрийг оруулж ирэхгүй байхад нэг л гаргаж явуулаад байгаагаа мэдгэдгийг хүсэхгүй байна. Гэхдээ харин тийм Монголд доллар байлгахыг хүсэхгүй байна. Монголд доллар бий болоод эхэлнэ шүү дээ. Доллар гол нь оюутлогоо татгалзаагүй байгаа юм. Бүгд энд нэг ялгаатай асуудал байгаа. Оюутлогоо хамаагүй гэж байгаа шүү дээ. Оюутлогоо удирдлагууд бол тийм л саналыг хэлсэн мэлээ шүү дээ. Ийм шаард тэр чинь ерөнхийлөгч санаатчлаад байгаа байхгүй юу? Ерөнхийлөгч. Оюутлогоо танах Монголын нутаг дэвсгэрүүд үйл ажиллагаа явуулж байгаа компани бас олон жил болчлоо, 10 жил болчлоо. Наадах чи өмнө улсын хурлын гишүүд өргөн барьж ирсэн юм. Гүйлгийг яг батлагын өмнө унгаж ирсэн байхгүй юу? Үгүй тийм яачаад идэх юм бэ энэ орж ирэхээр. Харин ингэж байгаа байхгүй. Монголд доллар байгаад эхлэх юм бол төгрөгийн ханш чангараад эхэлнэ. Тэгэхээр төгрөгийн ханш чангарахлаар яг үгээр зэрэг монголчуудын нөгөө гадаад төлөх өр багасаад эхэлнэ шүү дээ. 21 тэрбум доллар чинь 10 хэдэн тэрбум доллар болоо багасаад. Энэ хүмүүсийн хувьд бид нар өртөө Монгол төгрөг цааш шиг ерөөсөө нэг юм одоо новшин л байж үгүй новшин байж доллар бол ингэж байгаа заяа. Билгээ 1200 доллар 1200 төгрөг байхад би чамд ингээд доллар өгсөн. Тэгээ одоо ингээ 2500 болчихлоо шүү дээ. Нөгөө доллар 2 нугарсан. Тий, доллар. Тэгээ чи надад өртөө. Нөгөө 1200-аар авсан доллар чинь 2500 болсон. 2 дахин өртөө болсон. Тэгээ чамайг ийм л байлгахыг хүсэж байгаа байхгүй. Би доллар 1200 байхад 1200-аар авсан мөнгөөр нь өгчөө гэдэг юм байхгүй. Энэ новшим да тэгэл. Тэгээ юу ярих вэ? За энд нэг захиа яралтай уншиж өгөхгүй бол болохгүй мэй. Ломдов чавгтаа шинэ үер гэж байна. 1991 оны 1-р сарын 11-нд төрсэн 27 настай эрэгтэй. За энэ хүүхэд 18 оны 3-р сарын 2-ны орой 16 цагийн орчим гэрээсээ гараад одоо болт сургаггүй нэ. Гарахтаа хөхгүртэг, сар лөмд, сарвчтай улаамалгаатай, бор гуталтай, мөн сувдан өнгийн Сузукер гэд автомашинтай гарч яваад одоо хүртэл сургаггүй байна. Харсан үдсэн хүн байвал холбоо өрж туслаач ээ. 8622 1914 8925 1136 цагдаагийн 122 дугаартай уцанд хамдаач гэдэг энэ залуу байна. Харсан үдсэн улсууд байвлын цагдаагийн 102 тоод уцанд хандаад өгөөрэй. Тэгээд чи юу юм бэ? 3 дугаар сараас хойш 3 сар гараа байхгүй юм шүү дээ. Ямар ч сураг байхгүй байгаа гэж чинь машин аван жагараал. Тэгээ яатсан байт юм болоо жаавсан. 3 сар гараа ямар ч сураг байхгүй байгаа нэг юм. За ямар ч байсан дуулгажл өглөө үдсэн арс улсууд байгаа байлгүй дээ. Манай нэвтрүүлэгт ч бас хандаж болно шүү Монгол коммент руу. Би бас нэг жоохон ганц хоёр харамсалтай мэдээлэл дуулгачих гээд байна л да. Сая бас дахиад 2 хүүхэд даймаалд 6 хүүхэд гэмтсэн байлээ. Энэ бол хаана болсон үйл явдал гэхээр машин зам дээр, автозам дээр болсон үйл явдал. Одоо энэ тоосхны үйлдвэрийн бэлгийн зам дээр 13 настай эрэгтэй хие 7 настай эмэгтэй Б нэрийн 2 хүүхдийн мөргөж амь насыг нь хохироос. Нэг хотын төгжрлээс гараад хотын жоохон зах руу гараад ирэхлээр нэг хурд хэтрүүлдэг юм үзээгүй юм шиг давхилгаа одоо болчмоор байна л. Тэрүүгээр ч одоо хүүхдүүд амарчсан байгаа. Золиосон дандаа хүүхдүүд л. Ингээ хүүхдүүд харамсалтайгаар амиа алдсан. За дараагийнх нь бас нэг харамсалтай мэдээ цэгийн дээр бас төрийн албаа агч бага насны хүүхд хүчирхийлийг завцсан. Дахиад нэг юм бузар булаа хэрэг орон нутгад гараад ирсэн. Энэ Баян-Онгор аймагт гэсэн. Баян-Онгор аймагт 5 настай бяцхан охиныг төрийн байгууллагын албаа агч хүчирхийлийг завцсан хэрэг гарсан байна. 5 настай. Түүнийг баривчлан өчигдрөөр 17 цаг үед Баян-Онгор аймгийн шүүхээс цагдаа хорих хэсэг шүүх хурал болсон. За энэ гихчийг 1 сар цагдаа хорих шийдвэр гаргасан.
За ил итгэхэд 28 настай. За нэгтлэн бодогч мэрэгчлээ. Мэрэгчлэрээ ажилладаг нэгэн байсан гэж. Өө яацарцсан бэ? Ингээл ийм мэдээллүүдийг бас дуулахгүй болохгүй. Дуулах бас хэцүү юм. Дуулгахаар бас түүхтэй бол одоо ерөөсөө нэг айгүй нөхцөл. Тэг яамар чи тий. Яриад ахаар зэрэг дандаа л нэг юмны муухай талыг л харж идэг гэл. Юмны муухай талыг харахгүй хүний муу дурлалаа гэж битэр чи авч өгөх юм а зарим. Одоо тэгээ хөдөө орон нутг руу зорих замын хөдөлгөөн нэмэгдэн шүү дээ. Тэгээ сайхан стандартад мөрдөөд хурдаа тохируулаа явахгүй бол мөн чиг сануулж байгаа шүү дээ. Зэт бодол болгоомжтой байгаараа л гэдгийг л дахиад хэлье да. Дорн аймаг Дашвалбар сум эргэн цэрэн даш эн чинь манай идэвхтэн бичгч байна да. За эх орон газар шорооны хөтлөө амиа зориулж явсан үе үеийн эх орончдыг хэлж захиж байсан үг ийм шүү дээ. Эх орноо худалдаад байдаг нь эцсийн арга мөн үгсэн гарчхан дор юм бэлээ. Миний нутгийн газар шорооноос бурхан гуйсан ч бүгд гэд. Монгол Улсын үндсэн хууль маш тодорхой зааж өгсөн байдаг. Тийм байтал эх орон нутаг усаа хин дуртайд нь лиценз нэрээр гадныхан худалдаад байдаг нь даанч харамсалтай бөгөөд имгэлдэ. Энэ тухайн амтаа болгон ярьж халаглан харамсч байдаг шүү дээ. Өөрөөр юу ч чадах билээ дээ бид чинь. Хөдөө эрүүл сарвал газаргүй болж ус гол бохирдон ширгэж угсан нүх овоолсон шороо болж дууслаа. Мал маллах газарч боломжгүй боллоо шүү дээ. Нүхэн сэргээлт гэж шал худал хийх хоосон зүйл байгаль сүйтгэд мөхөхөөс биш баяждаггүй гэдэг нь туйлын үн юм а. Монгол учиргүй хөгжичгөөд баяжчаад байгаа юм үнэндээ алгаа. Үнэлэгдсэн тэр их мөнгө нь яадаг юм тэр нь гайхаад баршгүйсэн мөн л хулгайчт нь идчихэд байдаг юм биз дээ. Би Монгол комментэд захиа бичиж эхлэхдээ л энэ сэдвээр бичиж байсан юм а. Улс их орны төлөө мөн ч олон юм бичлээ. Гэсэн ч нутгийн зон олон намайг таньдаг мэддэг хүмүүсүүд малчид манд яриад хилээд байх юм. Тэгээд тэр олон хүмүүсийн өмнөөс энэ захиагаа бичиж явуулж байна. Эцэст нь Монголын төр нутаг бас газар шороогоо сүйтгэсээр нөхөж баршгүй аимшигтай экологийн сүрэлд оруулаад Монгол улсыг худалдаад байх нь яг сүүлчийн эцсийн арга биш юм шүү. Монголыг мөнөөхөл зоригтой бодлоготой тийм даалгавартай л биш бол болох хэрэгтэй юм а. Дорн аймаг Дашвалбар эргэн цэрэн даш гэсэн захиа Монгол комментэд хаягдлагдж ирсэн байсан. За заавал уншид өгөөрэй. Наран туулзах тэр гадаа машины зогсоолынхоо лөөвчтэй тэмцмээр юм аа. Зогсоол олж өгье гарт жиртэл чинь хараад байж вэ гэж хэлээд 2000 төгрөг аавн. Тэгээд өөртөө 5 минут бол залгаад машина гаргая гэх юм аа. Тэгээд яалтчгүй бас хүн гарах гэж байгаа юм болов уу гэд ирэхээр үгүй байх юм аа л гэсэн байна. За уншаад өгөөрэй. Уншаад өгөөрэй. Эмээ хурдан идгээрэй л гэсэн байна. За 14 нас гэдэг чинь хүүхэд нас шүү дээ. Энэ хууль гаргаж байгаа хуульчид ичих хэрэгтэй гэсэн байна. За энэ муус эсэлтэй авч чадахгүй системийн алдааг шаналж чадахгүй олон хүүхдийг хохироож байна гэсэн байна. За энэ өмхийн үнэр арай дэндэж байна амьсгалах аргаалгаа. За цэвэрлэх байгууламжтай холбоотой мэдээллийг өнөөдөр манайх авсан байгаа гаргах ба. Сурвалжлах хэлбэрээр хүргэцтэй. За танайд дохоо өгсөн үү? Дохоо өгсөн. Тэгээд ганц минутанд гяс нэг захиа уншиж чадахгүй нэг бор тогтоотаа захиа задлсан. За Монгол комментийн үнний дуул болсон та хоёрт энэ өдрийн мэдээг хүргэе. За энэ нэр бүхий хоёр хүнийг нэрсэн байна. Оросоос тэрбум долларын хөрөнгө оруулалт одоо 10-14 хоногийн дотор оруулж ирэх гэж байна. Танаа төсөлд хөрөнгө оруулалт хийж өгье гэж төсдийг аваад удаа дараа мөнгө авч зайлсан. Гэтэл энэ хүмүүсийг хэлж ярьсан үндэслэхгүй гэдгийг олж мэдээд Баянзүрх дүүргийн цагтаа 17 оны 11 сарын 1-нд гомдол гаргасан. За ингээд ийм шүүгчдээр очоод өнөөдрийг хүртэл шийдвэрлэгдэхгүй хариу өгөхгүй байна. Энэ байдлаар олон хүн залилсан байна. Гэтэл эдгээр хүмүүс бас төслөө өгсөнд байх юм. Ингээд миний адил мөнгөө нэхэмжлэх үед хідэн сайт болон хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр төслүүдийг цацхыг хинч олж мэддэггүй цаг хугацаа хадгалдаг юм байна. Иймд Монголд олон сайтууд хүний зар мэдээлэл тавьгууд холбогдох утас хаягаар нь холбогдож баталгаажуулж байхгүй бол иймэрхүү бохир санаад хүмүүс та бүхнийг ч давхар асуудалд оруулж байх вэ гэж сэрэмжлүүлэг болох үүднээс энэ мэдээллийг хүргэж байгаамаа гэд. Тэгэд энэ миний төсөл бол энэ. Тэгээ шүүхийн шийдвэр нь ингээд ийм мэдээллийг хандаж хаягдсан байна. Тэгээд ерөнхийдөө нэг төслөө танилцуулдаа гэж нэг ийм хаана юу байдг нь мэддэхгүй сайтн дээр тавиад тэгээд дараа нөгөөх нь олддоггүй. Нөгөө сайт нь яг хаана редакцтай ямар сайт гэдэг нь мэддэхгүй ийм нөхцөл байдал үүсгээд маш их хэрэг олон иргэн хохирж иргэн шүү. Тэгээ миний мэдхээр бол бас баталгаатай найдвартай редакцтай сэтгүүлчтэй маш олон сайтууд биш үү дээ чинь. Өнөөдрийн хүртэл битэрийн энэ хүртэл явж байгаагийн үндэс төр юм чинь. Аль болох одоо судалгаатай мэдээлэлтэй байгаа ч гэдэг зүйлийг л хэлхээсөөр аргаалга. За мигмар гаргийн Монгол коммент. Чамгүй л олон загтал уншиж дуулгалаа. Бас одоо бодох нэг тийм бодол толгойд буумаар асуудлууд байна. Боломгүй одоо бас нюанс балансыг нь таарах шүү дээ. Боломгүй бас одоо зас залмаар тийм асуудал анхаарал татсан хүндүр сэдвүүд ч бас өнөөдрийн нэвтрүүлэгт яригдж байна. Ард иргэд мэрэгэн ухаантай авах гээх ухаанаар асуудал тандаарай. 5 гаргийн Монгол коммент 18 цагта энэ энэ дээрээс эргэж хүрнэ. Урайгаа гэлье. За. Монгол комментэд нэгтгэцгээе. Юнитэдийн шинэ хэрэглэгч болоод